За намаа мөнх цэцэг гэдэг. Би нийт олны технологи инженерийн мэрэгжлийг зөвлөлт бодуулсан Одес хотод төгссөн. Яг энэ мэрэгжлээрээ сүүлийн 14 жил хоолны газарт ажиллаж байгаа. Манай хоолны газрыг хонгор зоо гэдэг. Хүмүүсийн нэмсэглэл, ихчээ хоол гэдэг нь хоол гэдэг. Зарим бүр хөөрхөн тоглоод өндөр ээж дэр ирчээ. Туртаа хоол гэдэг. Тэгээ би хаач явсан гоё сэтгэл зүйл явж байгаа гэж баярлав. Үйлчлүүлэгч нар хоол идэхээс хадна бас тамиг татаж альжаалаа тайлдаг үе байсан. Манай заал бол зүгээр л бороо орох гэдэг үйл болдог шүү дээ. Яг тэр юм шиг болчихно. Оройч гэсэн пи авахта бас л яах вэ? Нөгөө л тамхийг татсан хэвээрээ. Хэрвээ тэр үед нь шаардлага тавих юм бол нөгөө хүмүүс ч үйлчлүүлэгч хаан гэдэг утгаараа нэг үр дүнд хүрдэггүй байсан. Ширээ болгоны хананд л тамхикгүй орчин гэсэн л тийм бичиг наажсэн дөө. Гэхдээ нөгөө тамиг татчихсан усуудыг дунд байхаар л ханиалгаад байгаа юм чинь. Тэгээд эхлээл ханиад байна гээлээсэн. Им угаал яваад байсан. Дараа нь харшил байна гээлээсэн. Сүулт нь мэдсэн. Оо та тийм газар ажилт юм бол мэдээч шүү дээ. Та астамтай болохгүй яах вэ гэж эмч нар хэлсэн. Дам тамхины хордолт гэдэг бол хүний эрүүл мэндийг тийм астамтай болтол хэцүү байдалд оруулсан бэ шүү дээ. Яг өөрөөрөө л бодоход өөрөө л бас нь хилээгүй болохоос юу болсныг мэдэхгүй л. Их сайхан хөөл дүрэн гарч ирээд тэгээд энэ тамхи хордолтоос бол үнэхээр салсан айгүй гоё бүх юм өнгөтэй болсон. Одоо бол эрүүл астм байхгүй, харшил байхгүй. Бид нар бүр зориулдыг өмсний савд хүртэл тавьжсэн. Тэр бол одоо үлгэр томог шиг санагдчихэж штэ. Яг одоо өнөөдөр харахад бол тийм байгаа. Одоо л бүх хүмүүст хаал идэх гэж орж ирнэ. Хөгшчүүл, хүүхэд бүх хүмүүс орж ирч хаал идэх. Монголын хувьд 3 хоног гэж бодчихсон дотроо. Энэ удаа энэ тамхины хувьд бол үнэхээр хүндээ хүрсэн, айгүй зөв хувь байсан байна гэдэг. Өнөөдрийн өндөрлөгөөс харахад бол айгүй гоё таатай.